Байцгаана. Сайн байцгаана уу? Найзуудаа гэхгүй тий. Hi guys. Ингээд энэ өдрийн дугаар маань эхэллээ. Энэ өдрийн дугаараар өөрөө надад одоо миний сонсгоогүй шинэ дууг сонсгоно гэсэн. Одоо тэр дууг ингээд сонирхоцгооё хэдүүлээ. Ингээ эхэлчихэж байгаа юм уу тийм? Тийм, ингээ эхэллээ. Тийм. А энэ болохоор гараад бас удацсан. Аа за. А манай тун удахгүй нөгөө нэг болох ч байгаа юуны тоглолч билээ? Gang B. Биш. Зуны 100. За, зуны 100-гийн артист болох зуны 100-гийн артист болох 113 шинэ дуу гарсан байгаа. Тэр дуу бүгдээр сонсож байгаа. 113 шинэ дугаар зодож алах нэ. Зодож алах нэ. 113 168-тай хамтраад. Аа, нэг хайлт харсан гэхдээ би тэгээд хайлт харсан гэхдээ би нөгөө нэг бүтэн бол сонсч амжаагүй л дээ. Тий, хайлт сонсхон сонссон. За, энэ дуу бүгдээрээ сонсцгоё. За. Ойлгоо сонсохгүй дөө. Чи клип сайн үзээ. Нэг баг өөр юм хийсэн. Ямар Зон тийм 113 муухай жижигэн үе шиг болчихсон юм. Угаасаа аваа гэхээр л юм дөө. Ямар жижигэн юм бэ? Нэг үед миний краш байсан чинь хэцүү шүү. Ямар жижигэн юм. За. За, ер нь бол яг 168 нэг иймэрхүү ийм төрлийн хүн гэжтэй угаасаа л нэг ийм нэг иймэрхүү төрлийн хүн гэдгийг нь угаасаа мэдэн. За, энэ одоо нэг тэгэхэд одоо манай 113 хажуугаар нь яаж орж ирж байгаа юм те. Үнэхээр 168 ямар гэдгийг мэднэ гэж юу? Тий, 168-ыг угаасаа ямар миний муужгай гэл угаасаа 168-ыг ард түмэн бүгд мэднэ штэ, нэг жоохон нэг гаж тий угаасаа нэг тиймэрхүү стилтэйг мэднэ. Тэгэхээр энэ хажуугаар нь 113 маань яаж орж ирж байгаа юм? Тэ? Ямар тэгэхдээ 113 муухай болсон. Жоохон заваа харагдаад байгаа. Яг энэ яг клипнийх нь онцлог нь угаасаа энэ хоёр угаасаа сэжгийн бай гэд ярилцсан юм байна штэ. Тэгэл яг сэжгийн л харагдаж байна. Тэгээд энэ 113 одоо ямар муухай юм. Яг хүн яг аавал гэж дуудах юм. Яг миний аав шиг л юм энэ одоо гүзээ мүзээ. Тий, нэг үе одоо миний краш явсан гэхэд аюу хэцүү болчихж байна. Энэ дууны үг мүг бол яг угс тодорхой. Тэгэл угаас нэг тий нэг шоудж байгаа л тий аваа гэм. Охид намаа ингэдэг тэгдэг. Тий. Аваа гэдэг яг явах болохоор байж гэдэг юм тэгэл нэг элементарны нэг тийм угаасаа нэг иймэрхүү нэг дуунууд чинь нэг үгнүүд нэг гүн гүнзгий утга агуулдаггүй шүү дээ. Нэг ийм нэг хөнгөн хийсвэр нэг ийм нэг ойр зургийн л нэг тийм үгнүүдээр хийсэн байдаг шүү дээ. 113 нэг цовгүй байгаа юм шиг санагдаж байна. Яг нэг миний төсөөлж исэн 113 болохоор нэг аймар гоё нэг нийшүүд аймар гоё юм аймар гоё юм кул мужик юм гоё залуу миний ийм сэтгэл байдаг байхгүй юу? Яг ийм гүзэг өмчлөө ингэж жижиг юм тий. Тэг санагдаж байна. Энэ гэхдээ энэ яг нэг funny маркер сонсно гэхээс яг нэг аймар гоё шинэтэл ингээ машин тэргэндээ ингээ сонсох дуу бол биш лээ. Харин биш аа. 113 одоо нөгөө нэг яг нэг өөрийгөө жоохон өөрийнхөө доторх ертөнцийг харуулсан юм шиг санагдаад байгаа байхгүй. Одоо гаднаас нь ингээл аймар тийм юм нэг тий сахал самбаатай сахал самбаатай айгүй тийм нөгөө. Яг тийм мужийг харагддаг штэ. Тэгээ дуунуудынх нь дуунууд хийж ирсэн дуунууд нь бас жоохон тиймэрхүү штэ. Тэгэнгүүт энд болохоор шал эсрэгээр байгаа байхгүй тий. Бүр нэг юм шижгэн, нэг заваан юм. Нэг шүлэнгэцэн тий, нэг балиар шижин ах нар шиг тий. Яг нэг яг эрэгтэй хүний дотор юу юу зөндөл юм байдаг л байх л даа. Тэднүүсийг харуулж байгаа юм шиг надад. Тийм. Тэгээ энэ дуун дээр бас ингээд нэг арай нэг өөр юм харуулахыг хүссэн тодорхой л байна л даа. Угаасаа тодорхой байна. Угаасаа өөр юм харуулж чинь угаасаа. Тэ яг нэг төсөөллөөс маань өөр хүн байсан байна ч юм уу тэ. Жоо сэжгийн санагдаж байна. Тэгэхээр сэжгийнийг үнэхээр гоё харуулжээ гоё тий. За 168 бол угаасаа тодорхой нэг иймэрхүү л нэг тийм. Гэхдээ яг 168 чи яг амьдрал дээр надад нэг яг жоохон таалагдаад идэх ш нэг юм тийм нэг энгийн нэг аймар гоё юм. Худлаа нэг дүр эсгсэн бол тий нэг ийм артистууд чинь худлаа нэг гараад идэг шүү дээ. Нэг худлаа өөртөө юм жоохон олон танилцсан болсон юм жоохон тийм байдаг. Тэгэхээр 168 бол надад жоохон өөр санагддаг. 168 нь үү? Тий 168 нь жоохон өөр санагддаг. Яг хаа ингээл клипнүүдээр харахаар нэг 168 чинь нэг жоохон нэг эгэл биш те нэг жоохон мэдрэл муутай юм шиг тийм. 113 нь үү? Биш ээ, 168-ыг би яриад шүү дээ. 168 чинь одоо клипэн дээр угаасаа ийм хүн гэж те нэг иймэрхүү ийм тайпны ийм хүн гэж ер нь бид нар боддог шүү дээ. Амьдрал дээр арай өөр хүн гэж би боддог байхгүй юу? 168-ыг. Аа. Би болохоор яг 168-ыг болохоор угаасаа энийг жоохон юм ч. Яг энэ энд харагдаж байгаа шиг ийм л хүн гэж чи боддоггүй. Тийм. Би бол тэгж боддоггүй. 168-ыг бол яг тэгж л. Би харин тэгж боддоггүй гэж хэлээд байгаа байхгүй юу? Яг хоо ингээ клипэн дээр нэг ийм байгаа ч гэсэн хоёр тоо орцсон нэртэй хүмүүс толгой ялгаа тий. Буруу зөрүү хэлээд. Тэгээ одоо жишээлэх юм бол би ингээд өөр дээр ингээ авангуут би ингээ таних хүмүүстэйг ингээд сайн ярьж ингээ сайн ингээ харилцаж чадахгүй ингээд хүмүүс намайг танихгүй болохоор нэг юм их сантаа мантай ч юм уу эсвэл юм дуугардаггүй юм даруухан мархан гэж боддог штэ. Тэгэхээр би найзуудтайгаа бараг хамгийн галзуу найдаг те ийм байх жишээний а тэгж би 168-ыг а энэ клипэн дээр болохоор ийм аймар жоохон юм гаж ийм жоохон тэнэг мэнийг ийм тийм ийм гэж боддог штэ бид нар ер нь те. Тэнгүү чи амьдрал дээр жоохон арай өөр хүн юм шиг надад санагддаг аа гэж би ингэж анзаарч байгаа байхгүй юу. За а 113-ыг болохоор ядаргаж нэг 100 хэд ярил. 113-ыг болохоор би ингээд ерөөсөө ийм хүн гэж бодоогүй заяа. Угаасаа 113 чи ингээл миний Лаг мужик тий ийм гоё жинхэнэ ийм эр хүн шиг ийм тий бойр суурьтай ийм хүн шиг надад санагддаг. Одоо энэ клипнээс харах нэ одоо нэг жинхнээсээ аав шиг тийм балиар сэжгийн нэг гүзээтэй ах нар байдаг тий. Нэг охтууд руу нэг нөгөө шар сэмжилсэн гэж ярьдаг. Яг нэг шар сэмжил нэг гүзээ мүзэг унжуулаад нэг шүл самаа гоожуулаад нэг урдуур хойгуур нь өнгөрөхөөр нэг сэжигэн сэжигэн хараад байдаг нэг ах нар шиг өмссөн байлын гэж ойлгодол. Угаасаа ах охтууд намайг аав юу лээ тэрэн шиг л яг аав шиг л харагдаж байна яг үнэндээ. Тэгээ Тэр аав шиг л. Пүсээ үзүүлэх шиг. Энэ хоёрын бид нэр пүсгээ чадахгүй юм шиг байж шүү дээ. Бид нар ч яг үнэндээ ааваа гэж хэлэх охид бэлэг юм. Мэдэхгүй шүү дээ, мэдэхгүй байна. Тий. Үгүй. Мэдэх мэдэх. Ааваа гэхээр май цуухан охидод та юу тэр бас юм. Үнэхээр гаж. За яхан энэ одоо нөгөө нэг заваан сэжгийнийг харуулах гэсэн клип байна. Тэгээ тэрийгээ үнэхээр чадсан байна. Нэг сэжгийн биелэлт бол үнэхээр зөв сайн байлаа. Сэжгийн гүжигээ унжуулсан тий ааваа гэж дуудахыг харуулсан ийм үнэхээр тэгж яг энэ харагдалтанд яг л аавал гэж харахаар байгаа байхгүй тий. Яг үнэндээ тэгж л харагдаж байна. Яг клипний хэлэх гэсэн санаа нь үнэхээр ингээд тодорхой. Тэгээ хэлэх гэсэн санаагаа клипэн дээрээ сайхан хэлж харуулсан байна. Тэ? Үнэхээр ингээд тэрийг гаргаж чадсан байна гэж хэлэх юм уу? Гэсэн байна. Тэгээд энэ дууг одоо нэг аймар гоё мой гэж хинтэн сонсох нь хаашаа хаяа нэг тэ нэг эргүүтмээр санагдахаараа сонсох юм ааш тийм л дуу санагдлаа. Тэ? Yes. За энэ дууныхаа бүгдээрээ комментүүдийг уншилаа хүчлээд шүү дээ. Анрын марафоноос хойш энэ клипийг чи хүлээж байлаа шүү гэнэ. 168 битгий хүүхэд уруудтаад бай гэж. 168 гэхдээ үнэхээр өөртөө уусгаж чаджээ энэ 113 тий. Угаасаа энэ хоёр хамт амьдардаг байсан сан найзууд шүү. Хамт амьдардаг гэсэн. Хүн хамт амьдрах нэг юм дуусдаг юм. Энэ vibe ихтэй гоё шааж байна гинэ. Бид нар дандаа 10 жилийн буцаг. Аава гэж дуудмаар байна юу. Заачлаар. Заавал serious юм хийх ёстой ч биш, гоё болсон байна гинэ. Яг хөө тий, хүн болгоны сонирхол ихтэй өөр штэ тий. Заавал бид нар таалагдах албагүй, бид нар заавал эднэрт таалагдах албагүй. Тэгэл хүн болгон хүссэн юмаа хийгээл угаасаа хүссэн дуугаа сонсоод энэ хорвоод амьдардаг штэ. Тийм болохоор заавал нэг өөртөө харуулах гал нэг хүнийг муулаад байхын хаашаа яах вэ, зүгээр битээ. Энэ 100 110 113 бол өөрийгөө ингээ өөр өнцгөөс харуулж чадж байгаа байхгүй тий. Гэхдээ ингээд яг хаа яг ийм type-нд дуртай хүн байдаг байж бас болно шүү дээ тий. Гэхдээ ер нь хүн ингээд дараа нэг юмараа ингээд дагнаад байхаар ингээд уйтгартай болчихдог. Тэнгууд ингээд 168 бас өөрийгөө ингээд олон тал руу 113 113 ингээ өөрийгөө олон тал руу ингэж уруулж чадж байгаа, харуулж чадж байгаа. Яг 113 нөгөө нэг одоо ингээ зуны зугаа хийх гээд аймар хичээж гин, аймар олон ингээд клип мэлип олон дуу хийж гин. Тэгээд тэр дуунуудаа ингээд адилхан байхгүй. Тэгээд өөр өөрөөр ингээд өөрийгөө харуулахыг аймар хичээж байгаа нь ингээд нэг уран бүтээлүүд дээр нь аймар харагдаж гин гэж аймар дүгнэж гин. Тэгээ энэ бол ер нь бол одоо уран бүтээлч хүний зан. Тийм штэ, тийм штэ. Угаасаа нэг ямар ч юмд ингээд хувирах чадвартай. Тэгээ дандаа ийм аймар бол cool байна гэж юу ах тий. Тэгээ бас энэ ингээд яг энэ ингээд аймар cool угаасаа ингээд би ч бас одоо ингээд бүх хүмүүс ингээд 113 ингээд дандаа cool ээр нь мэддэг байсан боловч өнөөдөр ингээд аймар тэнэг байж би бас тэнэг байж чаддаг шүү гэж бас өөрийгөө харуулж чадж байгаа юм шиг тий. Ингээд уран бүтээлч хүний хувьд ингээд бүх төрлөө ингээд хувьсан өөрчлөгдөж өөр өөр жанрын дуу гаргаж байгаа нь аймар ингээд авууштай чанар байлаа. Ер нь яг хувь хүний хувьд, а дууны хувьд бол түрүү хэлсэн шүү дээ. Эргүү мангар тэнэг л гэж хэлээд. Тэгсэн эргүүтмээр санагдсан үедээ сонсох дуу байна гэж түрүү хэлсэн шүү дээ. 168 хүүхэд битгий уруудтаад бай, элийрх мөрөөрөө өөрөө илэрч 168-ыг угаасаа бид нар угаасаа бүгд нэг элийгээр нь л мэдээд байгаа байхгүй юу? Гэхдээ 168-нд бас дуртай хүмүүс бас байдаг ш. 168 бас би дуртай штэ. Би ч гэсэн дуртай ингээд өөрийн гэсэн бас дотоод өөр ертөнцтэй хүн байхгүй тий. Тэнгуут 160 113 нь болохоор бас өөрийн гэсэн дотоод ертөнцтэй. Гэхдээ тэр ертөнц нь нөгөө нэг ингээд аймар тийм нэг гүн философик ингээд аюу тийм байж байгаад 168-тай 168-ийн бас ийм vibe ороод ингээд бас тэнэгтүүл тэнэгтэж чаддаг, илэрч чаддаг гэдгийг бас харуулж чаддаг. Бас ингээд бас найзууд бас өөр өгдөг шүү. Зарим нь элий, зарим нь эмо гэж зөндөө л байна шүү дээ. Энэ тэгээд 8 өдөр гэдэг чинь бараг 10 өдрийн өмнө гарсан дуу байх юм. 8 өдөр гэж хахад бараг 10. Үгүй, энэ нөгөө YouTube чинь ингээд upload хийсний дараачаас ингээд уншиж эхэлт юм лээ. Тэгээд 117 мянган үзэгч үзсэн байна. 4.7k like тай, 260 комменттэй. Холбогдох боломжгүй гэдэг өөрийнхөө юунаас цацсан байна. Тийм 113 юм уу? Тийм 113 байхгүй. А чи энэ клипийг үзсэн үү? Энэ клип бас аймар харсан. Чи надад үзүүлсэн. Нүүр хургатлууллаа. Тийм, нүүр хургалдал үнэхээр аймар байсан. Би бүр энийг үнэхээр энэ клипийг би кинонд ч харж байгаагүй заяа. Монгол улсын кинонд харж байгаагүй шүү дээ. Би нэг үзчихье. Энэ нүүр хургалан хэн хийх юм бол? Энэ Хоси хийх юм болов? Хоси. Хоси. Хоси, Хоси. Хоси мэддэг. Английн тусыг амьдын түшийн холын цэгийн хотын төвийн анхны тооцоо төрсөн тооцоо зэлсээ Хоси тийм нүүр хургал хийж чадна да. Барбад ангийн дэлхийн хамгийн эрсдэл хэсгийн лагаан намайг дагаад цэнгэдхийн гудамны лигийн бохир нийхийн ажишны цехийн үнэрт. Тэгээ нэг ийм нүүр хувиргалцтай кино байвал лаана. Тийм. Монгол гэж дэлхийд байгаа Монгол Монгол. Ямар муухай. Ер нь гэхдээ гоё гоё юм уран бүтээл үзчихэл. Гэхдээ одоо яг энэ нөхцөл үзмээр байна. Вай. Зүгээр хоёулаа жоохон нэг заваар асуудал биш. Ахан дүүс асуудалгүй араас хутгалж асуудал нааш Хэлэн дээрээ хүртэл тавьсан. Үг мүг нь бол алж штэ аим штэ. Аймар аал. лалар юу юу. Юу аймар. Хамгаалалтгүй орон сууцыг орны хуудсыг ухалуу эсвэл хэр бухлуу гэх мэт олон нууцыг сэжигтэн 113 хамт тэргийн хуудсыг нээх бичигдсэн нэгэн мөр улсаа юм. Монголоор 113 балиар тархалчээ одоо. Аймар жоохон хүүхдтэй. Жоохон хүүхэд нь хаашаа. Жоохон Ер нь бол залуу хүн штэ. Жоохон хүүхэд нь хаашаа залуу хүн штэ. Миний бүксөө тэрсэн зам хөгшөө бараг үхжээ сэрсэн сарж мантыг Муухай. Одоо болоо нэр хүндээ болохоор Одоо нэрээ торхуулаад үнэхээр заваан харагдчих. Дуу муу нь утгыг үнэхээр ойлгохгүй. Аймар зүгтээ юм биш. Одоо энэ Зуны дугаад аягүй хичээж байна энэ 113 гэхдээ. Тийм зураг ингээд cover зураг мураг одоо ийм Кититэй ийм хормогч үзүүлсэн тэнгуүтээ шалдан заяо. Тэнгуутаа цуснаж болсон тэнгуутаа халзан аймар шиг. Тэгээ яг нэг аймар тийм өөр байхыг хичээсэн байна, угс чадсан байна л гэж ер нь орж ирж байна. Гэхдээ энэ 113 штэ ингээд толгойнхоо ард яг энэ хэсэгт тийм кити шивүүлсэн байсан. Кити Тийм үү? шивүүлсэн гэсэн. Шивүүлсэн байдаг гэсэн. Кити гэдэг нь яа юм бол? Кити гэдэг одоо энэ шүү дээ. Үгүй мэдэж байна. Яагаад кити гэж заавал? Доторх ертөнц нь тийм хүүхд тэрээ гэдэг байгаа юм шүү. Гаднаа би ийм аймар харагддаг ч гэсэн. Тийм. Гаднаасаа би ингэж аймар харагддаг гэсэн. Охидууд байд юм шүү дотор гэх. Makeup artist бол тэгээ makeup-ыг makeup хийнэ гэж нь хардаа. Makeup бол алгаа даа. Тэр нь тэр. Makeup биш дээ. Уран тогос Оюун Цэрэн Сарантуяа. Өөр хүмүүс. Мэдэхгүй танихгүй юм. Тэгээ makeup бол аймар Гоё гоё гоё. гоё. За тэгээд ийм сайхан дугаар болжээ. Ийм клип биш ийм нэг иймэрхүү нэг ийм гоё кино хийгээсэй тий. Минээс За. Ингээд дараагийн дугаар хүртэл баяртай. Бид хоёртой хамт байгаарай. Гоё гоё комментууд үлдээгээрэй. Баярлалаа. Баяртай. Баяртай.